Зарчмын зөрөлт 10-ны санал буюу хуулийн төслийн 12 дугаар зүйл дээр нэг санал хийлье гэж бодож байгаа юм аа. Энэ эзэнг үүдэл хөрөнгийг ашиглах эзэмшигтэй холбоотой асуудал байгаа юм хуулийн зохицуулалт нь. Тэгээд энэ эзэнгүй үүдэл хөрөнгийг өмнөх засгийн газар өргөн барьсан төслөөр эзэмшээд ашиглаад дараа нь өмчлөлд оруулахаар хуулийн төсөл бий тусгсан байна гэж ойлгож байгаа юм. Гэтэл ажлын хэсгийн санд болохоор шууд өмчлөхөр ороод ирчихэж байгаа юм аа. Энэ эзэнгүй үүд хөрөнгө гэдэг чинь бол олон тохиолдолд байна л да. Амьдрал баян учраас тиймээс энийг эзэмшихинч ашиглахынч тодорхой хэмжээний хугацаатай байж өмчлөлийн асуудлыг шийдэхгүй бол шууд эзэнгүй нэг юм олдлаа гэж өмчлөлд байх юм бол энэ дараа нь одоо янз бүрийн асуудал их үүснэ. Үр дагавар их үүснэ. Лоор моорийн асуудалж гарахыг үүсэхгүй. Тийм учраас бол би хуулийн төслийн өмнөх хэлбрээр эзэмшээд ашиглаа дараа нь өмчлөлийн тухай асуудлыг шийдэхгүй шууд өмчлөгч болгоод байгаа нь тийм цогцтой бос болов уу гэсэн тийм одоо бодолтой байгаа маа. Тийм учраас өмнөх хуулийн төслөөр явбал яасан юм бэ гэсэн ийм бодолтой байгаагаа хэлье. Үг хэлэх юм өмнөх хэрэглэн шүү. Тайлбар үг хэл. За, мөн хэрэглэх шүү үг хэлнэ.